байгаа нь өчөө програм ангамч мэрэгжлийн оюутан залууч маань сонгож судалснараа төгсөөд ирээдүйд ямар салбар байгуулалтад ажиллах боломжтой байдаг. Хөдөө аж ахуйн их сургуульд програм зөвлөөр сурсанараа төрийн болон төрийн бус байгуулах ялангуяа энэ хөдөө аж ахуйн салбарт програм ангамч инженер хийх боломжтой. За үүнээс гадна бол веб мастер, за мэдээллийн системийн инженер, програм ангамч төслийн менежер, за өглөө сангийн админ, за эрдэмшилгээний байгууллагад мэрэгчлэн ажиллах боломжтой. Програм ангамч мэрэгчлэр төгснөөр ямар ур чадвартай мэрэгчлэн болох вэ? Альва байгууллагын мэдээллийн систем програм ангамжид дүн шинжилгээ хийж, улмаар түүнийг цаашид хөгжүүлэх хэрэгцээ шаардлагыг тодорхойлно. Газар тариалан мал аж ахуй, мал эмнэлгийн салбаруудын автомат удирдлагын програм хангамжийг зохион бүтээх, улмаар хөгжүүлэх ур чадвартай болно. Мөн эрдэм шинжилгээний ажил төрөл бүрийн програм хангамжийн төсөлдөр ажиллах удирдахч болон гүйцэтгэгчээр оролцох ур чадвар эзэмшнэ. Сонголтоо. Өдөр аж ахуйн сургуулийн програм хангамжийн мэрэгжлийг сонгон судалснаар ямар онцлог давуу талтай байдаг вэ? За сайн байна уу. За ерөнхийдөө Монгол орн өөрөө хөдөө аж ахуй хөгжиж буй орн. Тэгэхээр хөдөө аж ахуй бол өөрөө Монгол орны хөгжүүлэх бол суурь салбар болตก. Тэгэхээр энэ хүү салбарын хөгжилд хөдөө аж ахуйн суурь мэдлэг бүхий програм хангамжийн инженерүүд маш чухал шаардлагатай байдаг. Тиймээс хөдөө аж ахуйн сургууль сурч төгссөн оюутнууд бол хөдөө аж ахуйн суурь мэдлэгээ онлайн мөднөөс болон практикийн мэдлэгээс давхар авахаас гадна програм хангамжийн чиглэлээрээ суралцаад одоо хөдөө аж ахуйдаа зориулсан програм хангамжийг үйлдвэрлэх онцлог давуу талтай байдаг юм аа. За тэгвэл багш нь одоо нэг оюутнуудын хийсэн дипломын ажлын бүтээлдээ тайлбарлаад өгчөө хэлүүдээр баг бодит. За жишээ нь энэ дипломын ажлаа Сампа компани сэлбгийн электрон каталог веб хөгжүүлэлт гэсэн сэдвээр дипломын ажил байна. За энэ юунд зориулагдсан бэ гэхээр хөдөө аж ахуй болон газар тариалангийн салбарт том техник төхөөрөмж маш хэрэгтэй байдаг тийм үү? Түүнийг одоо нөгөө механик инженерийн оюутнууд маань механик инженерүүдэд зориулсан за тэдгээрт одоо компанид нь гарсан идэрэл гинтлийг засахын тулд ашиглаж байгаа сэлбгүүдэд хэрхэн амар хэлбэр агаар шүүж авч болох юм бэ? За тэрэнд нь зориулсан дипломын ажил байх гişээтэй байна. Дараагийн ажил бол ерөнхийдөө бэлчээрийн дааз багтаамжийг тооцох ухаалаг утасны аппликейшн. За энэ нь болохоор Монгол Улсад тулгамдаад байгаа цөлжилт за тэгээд бэлчээрийн даацыг тооцоход бэлчээрийн мэрэгчлэнүүдэд зориулсан ухаалаг утасны аппликейшн бүтээгээд тухайн нутаг дэвсгэрийн хэмжээнд бэлчих мал амтны одоо тоо толгойг тогтоох тухайн бэлчээрийн шимт чанарын тооцоод туслах ийм аппликейшн бүтээх зэрэг иймэрхүү ажлуудыг манай оюутнууд хийж чаддаг байгаа. Тэгээд энд сургууль дээрийн ерөнхийдөө зөвлөх профессор, доктор, багш нар нь байдгаар онцлог ийм програм хийхэд номын санд байгаа мэдээлэл, мэдээллийн баазуудыг ашиглаад, багш нараа ашиглаад ийм олон гоё програм хангамжийг, мэдээллийн системүүдийг за тэгээд утасны аппликейшнийг үйлдвэрлэхээр онцлог юм байна. Хөдөө аж ахуйн сургуулийн мэдээллийн систем болон програм хангамжаар суралцсан оюутнуудад ямар боломж бий вэ? За манай сургуульд анх эхлэн суралцсан оюутан хэрвээ бүтэн хүчин тохиолдолд эцэгхийн айл нэгэн болон өөрөө 70% группт байгаа тохиолдолд хүсэлтгүй буюу 100% тэтгэлэгээр суралцах боломжтой байдаг. За элсэн суралцаж байх явцдаа эхний 3 удаа дараалан Джонстуудаас суралцаж ректрийн нэрэмжит хуудас авах юм бол төлбөрийн 20% чөлөөлж өгдөг. 2.8 гэсэн голт үнэтэй суралцаж байх юм бол оюутны зээл хамрах боломжтой байдаг. За дараагийн нэг боломж нь болохоор манайх Япон улсын хамтын ажиллагааны хүрээнд 2:2 гэсэн хос хөтөлбөртэй байгаа. За энэ нь болохоор хөдөө аж ахуйн сургууль 2 жил суралцсан, Японы сургууль 2 жил суралцаад Япон болон Монголын 2 дипломтой төгсөх боломжтой байгаа маа. За дараагийн боломж нь Оросын холбооны улсын Томск-ийн сургуультай хамтын ажиллагааны хүрээнд мөн 2:2 гэсэн хос хөтөлбөртэй байдаг. За энэ нь болохон хөдөө аж ахуйн сургууль 2 жил суралцсан, Томск-ийн сургууль 2 жил суралцаад хөдөө аж ахуйн сургууль болон Томск-ийн сургуулийн хос дипломтой төгсөх боломж бүрдэж байгаа маа. Октовтой хөгжилд хов нэмэр оруулахын төлөө. Өдөө аж ахуйн их сургууль